Сайн байцгаана уу? Намайг Анар гэдэг. Миний хамгийн анхны блогт тавтай морил. Сайн уу? Яг өнөөдөр юу хийлээ? Ээжтэйгээ. Юу үзэх билээ хоёлаа? Балет. Балет үзнэ тэ. Чи балетанд дуртай юу юу? Чи балет хичээлд явдаг билүү? Чи миний ээж юм. Балет хичээл гоё юм аа. Чи дуртай юу балет хичээлдээ? За явахдаа бэлэн үү? Бэлдэж гин үү чи? Тэ. Хаанаас юу олоод идсэн? Эплэ. Эплэ олоод идсэн юм уу? Доор байсан. Доороос олоод идсэн юм уу? Уутнаас идсэн. Балет үзэхээр явахдаа юу өмсөх ёстой билээ? Палаа. Палааж өмсөх ёстой тийм ээ. За тэгвэл одоо удахгүй хоёлаа бэлэн болчхоод уулзъя тийм ээ. За. Одоо үсээ хатаад, үсээ эндүүдээд, нүрээ будаад тэгээд явахдаа бэлдэнэ. За одоо үсээ янзлаад нүрээ будаад, за би ер нь бол хэсгээр хөвсгөр үстэй гэж. Тэгээд үсээ эндүүдчихсэн. Үсээ эндүүдэхдээ энийг татсан. Үс арай бага нөө гэмтээд байхгүй юу? Нэг цар. Тэгээд эндүүдчих байхгүй. За ингээ шулуун үстэй болчихож байгаа. Ингээ хүн хуурчиж байгаа байхгүй гэж. Энд чи ер нь өөрт байхгүй юм аягүй хүсдэг юм байгаа шүү дээ тий. Зарим нь бол над шиг юм буржгар хөвсгөр хүмүүстэй болохыг аягүй их боддог. Би болохоор эсрэгээрээ шулуун үстэй болохыг боддог гэж. Тэгэл байнга эндүүдсээр байвал ерөнхийдөө аймар хурдан эндүүддэг болчихдог юм билээ гэж. Хэдхэн минутын дотор 7 8 минут болдог юм дөө миний ус ерөнхийдөө эндүүдэхэд. Тэгэд тэг ингэ шулуун үстэй болчихж байгаа юм даа. За одоо нүүрээ будаад тэгээд зомсоод явна шүү дээ. За. Ерөнхийдөө ингэ болчихлоо. За, сормуусны будгаа болдгоо. Тэгвэл доод талын сормуусаа жоохон будаад тэгэл болчих шүү дээ гэж. За. Оруулаа. Нэг будчих. Ингээд зомсоод. Болчихлоо. За зомсчод болтъё. Ээж хоёр явхад бэлэн болцсон тий. Хувцас өмссөн тий. За. Энэ охин яах гэж байгаа лээ? Балет. Балет үзсэн тий. Ямар балет үзэх билээ? Цөмөөхөө. Цөмөөхөө. Тий, цөмөөхөө үзсэн. Бас боосон цогон ингэж илээ болно. Аа. Тийм шүү дээ. Бэлэн үү чи? Тийм. Гадаа хүйтэн байна. Хүйтэн байна тий. Бид хоёр автобусны буудлын дээр ирсэн. Уусаа үлдэж. Одоо 2 минутын дараа ирнэ гэж тийм ээ. Сая яасан бэлээ гүйсэн тий. Хуусаас авчирчих гээд гүйсэн тий. Тийм. Би зүгээр чамаас түрүүлсэн. Чи түрүүлээ гүйсэн тий. Уусандаа ороод ирсэн. Миний охин бүсээ зүүчихсэн тий буусан. Бүс зүүхгүй болохоор яах вэ? Оноо. Оноо тийм ээ. Гоё ярьсан уу? За манай энд одоо нэг сар гарч байгаа. Гэтэл цас байдаггүй. Цас байхгүй. Өнөөдөр тэгэхдээ жоохон муухай. Салхитай өдөр байна. Жоохон салхи ихтэй хүйтэн өдөр байна. Сая уг нь энэ чи 28-нд цас орсон. Тэгчээ тэгээд буцаал хальчихсан. Одоо тэгээ ямар ч цасгүй. Иймэрхүү л байна даа нэг сард. Сая ээж нь яасан бilээ? Буруу газар дараад ирсэн те. Тэгсэн чинь миний охин надад хэлж өглөө шүү дээ. Ээж энд дар гэд. Ээж нь энэ чинь хоёлаа туннел байна гийн туннел рүү орж штэ миний охин. Тийм биш үү нохой биш. Миний охин чинь нохойнд дуртай тий. Бас өөр юунд дуртай билээ чи? Ямар амьтанд дуртай? Муур өшөө. Моринд хамгийн их дуртай тий. Сая миний охин чинь зул сараар шинэ жилээр Томтонгоос ямар бэлэг өгсөн бilээ? Палаж. Палааж өшөө. Элса. Элса на өшөө. Морь хүссэн. Тэгээ Томтон өгсөн билүү миний охин? Өгсөн тийм ээ. Аймар том. Аймар том морь өгсөн үү? Жоохон өгсөн ба. Бас жоохон морь өгсөн. Тэгээ жоохон морийг хэнд өгсөн бilээ? Дүүд нь өгсөн тийм ээ. Миний охины балет хичээл дээр нь юу ордог? Юу заадаг багш нь? Йога, данс. Тийм шүү. Чи нэг балет хийгээд үзүүлчих лээ. Нэг хөдөлгөөн хийгээд үз. Үгүй мө? За. Дараа нь хийж үзүүлэх те. За. Хичээд байгаа мó? За бид хоёр бууцсан. Одоо опера руугаа явах гэж байна. Явж байна. За. Цөмөөхөө балет. Миний охин энэ дээр дарч. Дээш нь. Энэ дээр. Ааха. Цөмөөхөө балетыг 12 сард шинэ жилийн үеэр ихэвчлэн 12 сард л угаасаа тоглодог байгаа. 12 шинэ жилийн үеэр тоглогддог өчгөн жүжиг байгаа. Хүүхдүүдтэйгээ үзвэл ер нь аягүй гоё. Гэр бүлээрээ үзвэл аягүй гоё балет байгаа шүү. Та нар маань хэрвээ сонирхож үзвэл бас аягүй гоё өчгөн жүжиг байгаа. Монголд тийм зөв миний. Монголд 1982 онд тоглогдож исэн юм билээ анх. Цөмөөхөө балет, цөмөөхөө буюу шилгүүнчиг. За тэгээд ээж охин хоёр одоо тэрийгээ үзэх гээд бууцсан явж гин. Тэр харагдаж байна. Kungliga Опера. Шведийн дүрийн театр. Хажууханд нь хааны ордон байгаа. Бас засгийн газрын ордон байна. Оперын театр маань 1770-ад онд, 70 хэдэн онд билээ баригдаж байсан юм байлаа. За, энд Каспи болон балетын тоглолтын хувцаснууд тоглож үзүүлж байна хүүхдүүдэд. Яг өмсөж үзэх үү? Үгүй юу. За. Тэр дотор ороод ирсэн, одоо хувцас олиглох гэж байна. Олиглох гэж учирлаж байна. За, бид хоёр ороод ирсэн байж байна. Энэ яг унда уцна уу? За. За. За, одоо за бид хоёр сандал руугаа явнаа. За, ээж хоёр хувцас лгүүлсэн. Тийм ээ. За. Одоо орно тийм ээ хоёлаа. 516 лож 6-гийн ийш юм охин. 516, за болж орно. За. Завсарлага. За, ямар байсан миний ахаа? Гоё байсан уу? Таалагдсан уу чамд? Нэм нэм. Одоо удахгүй эхлэх гэж байна. Яг хоёр дахь хонх дуугарсан. Одоо эхлэх гэж байна. Ээжийнх нь шавин доор үзэж байгаа юм байна. За, манай би за гэдэг амар эхэлт юм бэ. Бодоод чи заал гэдэг. Камер бариад ингэж бичихээр амар эвгүй юм. Сандраад их гэж. За, завсарлагаа дууслаа. Олгоор бүгдээ үзлээ.. Бүр сэтгэл хөдөлчлөө. Энэ гоё байсан уу? Ёстой гоё юм үзлээ шүү. Ойрд ерөөсөө тоглолт үзээгүй. Сэтгэл хөдлөлтэй. Үзэгчтэй олон ташлтай аймар гоё шүү. Тайзан дээр хамгийн гоё мэдрэмж. За, ээж хоёр туннел ванаа хүртлээ алсан чинь миний охин ядарсан гэнэ тий. Жоохон амарч байгаа юм тий. Одоо явах уу? За, явнаа ээж хоёр. За, бид хоёр одоо ингээд харилаа. За, миний охин баяртай гэж. Баяртай. За, баяртай гэж. Баяртай. Баяртай. Энэ хүрээд миний влог дуусч байна. Миний влогийг энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Би влогоо аль болох соёл урлагтай өөрийнхөө оролцож байгаа болон үзэж харж байгаа үйл ажиллагаануудаар хийхийг хичээнэ. Тэгээд та бүхэнд миний влог таалагдж байгаа бол лайк дараад миний YouTube сувгийг дагаарай. Баярлалаа. Баяртай.